аймгийн залуучуудын холбооны дэргэдэх Ахмадын зөвлөл үзүүлж байна. Монголын хувьсгал залуучуудын эвлэлийн төв хорооны дэргэдэх эвлэлийн Ахмад ажилтны холбоо гэж байдаг. Энэ холбоо маань бүх аймгуудын эвлэлийн байгууллагуудыг тусгаалн өдөрлөг зохион байгуулахар бидэнд өөрөө өгсөн байгаа. Бид 98 жилийнхээ ойн арга хэмжээг Төв аймгийн эвлэлийн байгууллагын Ахмад ажилтнууд зохион байгуулсан энэ сахан арга хэмжээнийхээ нэвтрүүлгийг та бүхэндээ тайллуулъя. Монголын хувьсгалт залуучуудын эвлэл үүсэж байгуулагдсны 98 жилийн ойн баяр иминд хүргэе. Эрхэм хүндэт үзэгчид, та бүхэндээ Монголын хувьсгалт залуучуудын эвлэл үүсэн байгуулагдсны 98 жилийн ойн баярын хүрээнд Төв аймгийн хувьсгалт залуучуудын эвлэлийн хороонд ажиллаж байсан эвлэл пионерын Ахмад ажилтнуудын зохион байгуулсан Үлдэх, мөртэй, залуу нас баярын арга хэмжээний сийсэн нэвтрүүлгийг хүргэж байна. Монголын хувьсгалт залуучуудын эвлэл үүсэн байгуулагдсны 100 жилийн ойг өгтөж, Ахмад ажилтнуудын дур сумж өдрлөгийг сар бүр тогтмол нэг аймгийн хувьсгалт залуучуудын эвлэлийн хороодын Ахмад ажилтнууд зохион байгуулж байхаар Монголын хувьсгалт залуучуудын эвлэлийн Ахмад ажилтны холбооноос шийдвэрлсэн бөгөөд энэ удаа Тэр тусмаа Монголын хувьсгалт залуучуудын эвлэлийн 98 жилийн ойн баярыг Төв аймгийн эвлэл пионерын ажилтнууд хариуцсан хийж байгаа нь энэ юм аа. Монголын хувьсгалт залуучуудын эвлэлийн 98 жилийн ойн баярын мэдээлэлгийг Монголын хувьсгалт залуучуудын эвлэлийн Ахмад ажилтны холбооны тэргүүн Даш Чамц гүйцэтгэх захирал Батмигмар нарын зүгээс дэвшүүллээ. Төв аймгийн хувьсгалт залуучуудын эвлэлийн хорооны 1-р нарийн бичгэн дараагаар ажиллаж байсан гэрэл ням нээж үгэлснээр үйл ажиллагаа эхэлсэн юм а. Төв аймаг бол бусад аймагаас ялгарах онцлогтай. Нийслэл Улаанбаатар хотод тойрсон газар нутгтай. Газар тариалан мал аж ахуй хосос нутаг. Монгол орныхон бүтээн байгуулалт газар тариалалтанд гар бие оролцож явсан хүмүүс бол яахын аргагүй тухайн үеийн илгээлтийн эзэд залуус тэднийг өдөрдөж явсан эвлэлийн хорооны үе үеийн өдөрлгүүд юм аа. Манай Төв аймагт бол нэг сайхан байдаг. Олон нийтийн байгууллагад маш их дэмждэг. Хүний маш их дэмждэг. Залуучуудын маш их дэмждэг. Энд Төв аймагаас олон сайхан болсон хүчин төр нийгмийн одоо удирдах ажилтан зүтгэлтэн бол дэвшиж гарсан алтан босготой ялангуяа боловсрол хүчний хувьд алтан үе таалагтай. Ийм сайхан аймаг байна. Төв аймгийн хөгжил цэцэрлэгт бүтээн байгуулалтын төлөө залуу халуунаасаа хизээд бэлхэн химэн зориулж явсан эрхмүүд бол Монголын хувьсгал залуучуудын эвлэл пионерын ажилтнууд бөгөөд өнөөдөрч энэ ажлаа үргэлжлүүлэн хойч үедээ зөвлөн заавлаж байна. Монгол улсын энэ хөгжил цэцэрлэгийг энэ төвшин дасарсан гол үүрэг бол нам эвлэл хоёрын хамтын зүтгэл байсан гэдгийг би зориуд тэмдэглэж хэлчихье гэж бодож байна. Энэ үнийг орон нутгад хойлон манлайлж явсан хүмүүс бол та бүхэн. Тийм учраас та бүгдийн тэр хийж хэрэгжүүлсэн ажлаар би талархаж байна. Цаашид энэ төв сайхан нутгийнхаа хөгжил цэцгэлтийн төлөө та бүгдтэйгээ
хамтран ажиллаж та бүгдийнхээ тэр үг сургаалыг бас бодлого үйл ажиллагаанда шингээх зарчмаар бодлогынхоо оновчтой байдлыг хангах тал дээр бид анхаарч ажиллах бол. Мөртэй залуу нас арга хэмжээнд Төв аймгийн сангийн аж ахуй, тэжээлийн аж ахуй, сумдын эвлэл, сургуулиудын пионерын байгууллагад ажиллаж байсан үе үеийн 40% ажилтнууд, мөн нийслэлийн болон бусад аймагуудад ажиллаж байсан ажилтнууд олноор хүрэлцэн ирсэн юм аа. Гүндийн шагдар жив, гүндийн шагдар жив хөрөнгө хүрэлцэн ирсэн байна. 1954-с 1957 онуудад Төв аймгийн хувьсгал залуучуудын эвлэлийн хорооны нэгдүгээр нарийн бичгийн дагаар ажиллаж байсан. Өдгөө 92 насыг зоогдож байгаа ийм сайхан ахмад өөрөө маань өнөөдөр хүрсэн юм байна. Төв аймгийн эвлэлийн хорооны нэгдүгээр нарийн бичгийн дагаар ажиллаж байсан шагдар жив, гомсөрөн, хоёрдугаар нарийн бичгийн дагаар ажиллаж байсан яруу найрагч дулма, хан сүрэн, дэмбэрэл, дашним, пионерын зөвлөлийн дагаар ажиллаж байсан лавх сүрэн, аймгийн эвлэлийн хорооноос ажил амьдралын гарга анх эхэлсэн гавьяд уурхач нь дам бэлчээ, тухайн аймгийн захиргааны эвлэлийн үүрийн дагаар ажиллаж байсан нийслэл аудитын захирал сугар сүрэн, Монгол Улсын сургуулийн захирал Төмөрбатар болон хүн эрхийн комиссийн дарга Бэмдурж Гэрлманар гээд гур үеийн төлөөлөгч оролцсон нь бахархалтай байсан юм аа. За энэ аав юу бичсэн 26 дахь юм байна. Ойын залуучуудын аав их бахархал шүү. Залуунаас хэдэн ганцхан болдог юм бол залуунаас асан их юм үтээд. Тэргээр атал гайхуулж бахархаж явах ёстой юм. Ингээд тай хүмүүс цэцэрлэгтэй Монголын хүмүүстэй таарын хүмүүс их байна. Ингээд таарахтай Ахмадтай зэрэгний хамтран бичиж энэ Монголын хамгийн сайн сайхан хүмүүс тийм үуч амьдралын ачааллыг хүсэв. Төв аймгийн эвлэл пиондрын ажилтнуудын Ахмадын зөвлөл ажлаа танилцуулж улс их орныхоо хөгжил цэцгэлэлтийн төлөө залуу насныхаа оргилсан эрч хүч бүтээлч хөдөлмөрөөр зориулсан мянган залуучуудын ажил үйлс тэдгэрийг зохион байгуулж үдэрсэн залуучуудын байгууллагын түүхэн замнал туршлага сургамжийг хурааж төвчөөлсөн Монголын залуучууд хэмээх номыг бүтээж байгаа Монголын хөвсгөл залуучуудын эвлэлийн Ахмад ажилтны холбоонд 1 сая төгрөгийн мөнгөн хандив. Аймгийн эвлэл пиодрын ажилтнуудын зохион байгуулсан ажлын тайлан, телевизийн нэвтрүүлгийн цомог, Төв аймгийн эвлэлийн байгууллага 90 жил номыг тус тус гардууллаа.
Монголын залуучуудын холбооноос өргөдөн ирсэн Ахмад ажилтнуудаа тэр дундаа заамар баян сумдуудын эвлэн байгууллагад ажиллаж байсан Баатарт Монголын залуучуудын холбооны Ахмад зүтгэлтэн Дулжин Жавт залууийг халамжлан хүмүүжүүлэгч Пиондрын байгууллагад үүрэгтэйтэй ажилласан олон нийтийн байгууллагын ажилтан цэцгэг нийслэлийн нийгмийн ардчлал Монголын эмэгтэйчүүдийн холбооны шилдэг эмэгтэй шагналаар шагнсан юм. Үйл ажиллагааны үеэр эвлэл Пиондрын ажилтнуудаа танилцуулах ажиллагаа сонирхолтой сайхан болсон. Бүх үйл ажилтнуудынхаа хувь хүний болоод ажил мэргэжлийн онцлог шинж чанарыг тодорхойлсон уран ярав шүлэг мөрдүүдийг эвлэл Пиондрын Ахмад ажилтан маам төрлөж өөрөө өөрсдийгөө танилцуулсан юм. Чадаатай. Бүгд нүүр хаалгаас сохон дастай.
Баярын арга хэмжээний дараа аймгийн эвлэл Пёдрын ажилтнууд ажиллаан дүгнэж зарим шилдэг ажилтнууд дурсгалын зүйл гард авсан юм. Алтан үеийн залуучууд ажил хөтөлбөрийн шилдэгүүд нэгэн цагийн андууд нийгэм журмыг нөхөтөө. Хуран цугл хэн ерөөлтэй, хуурдан суухын жаргалтай, дуулан шүлгэлхийн шидтэй, дулаан бүлээн сэтгэлтэй. Энгэртэй эвлэл пионерын тэмдгээ зүвсэн энэ цагийн ахмадуудаа хэмээн шүлэглэн дуулж хөгжилдсэн юм. Бидний залуу насанд бүтээн байгуулалт өрнөж, гавшгай хөдөлмөрийн талбарт гайхалтай хөдөлмөрлөж явлаа. Алтан тарай найгуулж, атрыг эзэмдэж явлаа. Хүчит техникийн жолооны хүрд эргүүлж явлаа. Хашаа хороо барьж, худаг ус гаргаж, хатлан тарай хурааж, илгээл төвөрлөн хөдөөг зорж, ижил түмэн сүргэн өсгөж, өндөр самхагын жолоон дээрээс өнөр хотын барааг харж, гартаа гайхамшиг бүтээсэн галтай итэр нас биднийх. Идэрхэн залуухан насандаа ид хаваан гайхуулж явлаа. Ирлэж хурцалсан нас маань ийм л сайхан байжээ. Дурсах хямаар дэндүү баян дулаан бүлээн орчлон байжээ. Инхүү сүлгэлэн дуулан бүжиж Монголын залуучуудын эвлэлийн 100 жилийн ойгоороо эргэн уулзахын ёроол тавин үйл ажиллагаа өндөрлсөн юм.